Hi. За, өнөөдрийн влогоор зөвхөн Ганаа найздаа зориулсан бичлэг орно. Учир нь бид нар Ганагийн төрсөн өдрийг бүр гоё мартагдахааргүй гоё тэмдэглэж өгөх нь байтугай олигтой ч мэнд хүргээгүй. Тэгээд ер нь төрсөн өдөр нь аягүй тийм жоохон сонин байдлаар аягүй онцгүй өнгөрсөн. Бид нар энэ жил угаасаа нэгнийхээ төрсөн өдрөө одоо бэлэг сэлдэх гэж тэгж тэмдэглэхгүйгээр зүгээр бөөндөө уулзаад хоолнд ороод тэгээ уулзаж өнгөрөөлнө гэж ингээд хоорондоо ярилцсан. Тэгсэн чинь харин яг Ганаагийнхаа төрсөн өдрөөр бид нар уулзна гэсэн тийм бодолтой байсан. Тэгээ Ганаа маань болохоор яг тэг цаг болсон чинь бид нар яг 12 болоо яг төрсөн өдөр нь болж байхад ерөөсөн нэгэн ч тийм постоор мэнд хүрээгүй болохоор ер нь аягүй гомдсон. Манай найз хүртэл өөрөө аягүй гоё төлөвлөсөн байсан юм байлээ. Найзуудтайгаа бараг бид нараас орж үзээгүй тэг хамтдаа караоке ороод аягүй гоё мартахааргүй төрсөн өдрийг найзуудаа хүлээж авсан тийм байлаа. Гоё төрсөн өдрөө тэмдэглэнэ гэсэн чинь бид нар бүр мэнд хүргээгүй болохоор тэр өдөр нь бүр аягүй онцгүй болсон. Тэгээ одоо хүртэл төрсөн өдрөө дурсахаар ер нь үнэхээр жоохон сонин байдлаар мартагдахааргүй аягүй онцгүй тийм өдөр болсон. Тэгэхээр бид хоёр нэг хоёр гурван удаа л нэг гадуур гарсан тийм гадуур хоолнд орсон тийм өдрүүд байдаг. Тэрнийхээ энэ бичлэгийг би яагаад ч юм хийгээд явж исэн байсан. Тэгээ тэр бичлэгээ одоо найздаа ингээд төрсөн өдрийг нь гоё тэмдэглэж өгөөгүй учраас бас бичлэг влог болгоод оруулъя гэж шийдсэн. Тэгээд ер нь бол бас найзуудаараа хамтдаа бөөндөө л гарч орж хоолнд орохыг илүүд үздэг. Яг хоёр гурвуулхнаа ингээд тус тусдаа ингээд хамт цагийг өнгөрүүлэхийг нэг хүсдэггүй. Тэгээд бид хоёр бол нэг тийм хоёр гурван удаагийн гаралт бол байдаг. Тэгээд тэрийг найздаа зориулаад төрсөн өдрийнх нь гомдлыг тайлах нэг жижигхэн бичлэг болгон оруулахаар шийдлээ. За, тэгээд тэр өдөр найзуудтайгаа үнэхээр уучлаарай. Тэгээд дараа дараагийн төрсөн өдрийг үнэхээр мартахааргүй гоё өнгөрөөлөх болно. Энэ хэзээ нэгэн цаг нэг өдрийн влог болно. Өнөөдрийг бараг жижигхэн аялал болоод байгаа юм шиг. Найзуудын нэг өдөр. Зүгээр юу гэж мэдэхгүй байж. Мишель Экспогийн шинэ цэцэрлэгт хүрээлэн дээр бид хоёр өнөөдөр явж байна. Өнөөдөр анх удаа ирж үзэж байна. Нэлээд оочиртой байна. Амралтын өдөр болохоор. За, тийшээ нэг бүр гардаг юм байна. Хэдэн газар байд юм бэ? 9 газар байд юм байна. Үзэх. Дараагийнх нь энэ боловч удаан ийшээ орж болохгүй байна. За, тэгэхээр эхний өрөөгөө явцгаая. Гоё байна уу? Яг байгаль дунд алхахаар. Бүр хүмүүс бүр аймаар их байна. Амралтын өдөр болохоор. Хоёр зайрмаг авч идэх чинь. Өнөөдөр бол гэнэт ийшээ ирлээ тий. Угаасаа гадуур гарна гэж нэг бодоогүй байсан чинь. Өнөөдрийнх бараг жижигхэн аялал болоод байгаа юм шүү. Хамтаар ингээд төлбөр дараачийн явц дээр хамт явж байгаа юм. Аха. Тэгээд манай таксиг нэр юм такси тоглож байгаа. Тэгээ хотлоо яриад Өглөө хүрээлэн дээр бодсон чинь. такси тоглосон шүү дээ, тий. Итгэхгүй л дээ хүн угаасаа хар өглөөгөр бараг хэдэн цаг 6 цагийн үед очиж тоглолоо. Тэгэхээр итгэхгүй л дээ. Энэ яасан гоё цэцэгнүүд дээ. Аймаар хөөрхөн орчуулсан юм байна. Энэ ч хөөрхөн хүүхдүүд тогломоор газар зөндөө байд юм байна уу. Дан жоох хүүхдүүд. За, энэ ч бас зайрмаг ундааны газар байдаг юм байна. Ice cream гэдэг. За, одоо бид хоёр 5 дугаар хэсэг рүү явна. За, энд ингээ шувууны үзэсгэлэн байдаг юм байна. Тэгээд орж үзэхээр шийдлээ. Өө, тэндээ тоглосон. Нөгөө ер нь юу сонирхож байна? Шувуу сонирхож байна. Аа. Энд чинь ингээд амардаг, түр амардаг хэсэг байдаг юм байна. Тэгээ танилцуулаад идэм байх тий. Тэнд чинь ингээд туулай нар. Тэр бууж гараад ирнэ. Бууж гараад. Туулай. Тэр цаана жижиг гар цаана бууж гараад. За одоо дахиад дэлгэв. За. Би барья л да. Чадна шүү дээ. Одоо хэзээ ч үзэхгүй амьтдаа 2000-аар үзнэ гэдэг чинь. Энэ ямар шувуу юм? Шүү. Тавлаа шүү би. Өөрч шүү. Энэ ямар шувуу вэ? Нуур туулай бужин. Бүр найзууд болчих. За энэ чинь бол Гэхдээ ёстой дажгүй л юм байна өө ингээл ирээд байгаа. За. За бид хоёрын бяцхан аялал дууслаа. Болоогүй лөө. Одоо энэ чинь 8 дугаар хэсэг нь тэгээд 8 дугаар хэсэг нь тэгээд тэгээ сүүлийнх рүү бараг орж байгаа юм 9 дугаар хэсэг. Тэгэл Худлаа болж ирсэн чи. Энэ чинь шорлог пицца мицатай байна өө. Бас нөгөө юу шиг л юм байна дөө. Яг л цэцэрлэг төрөл юм байна дөө. Тий арай шинэлэг хүмүүс их. Зүгээр 10 дугаар хэсэг чи. 10 дугаар хэсэг. Далан хайлс. Үхрийн нүд байгаа юм. За ингээл айгу тойрол замдаа тэгээ нэг л мэдэхэд 8 дугаар хэсэг, нэг л мэдэхэд 10 дугаар хэсэг гээл шууд 9 дугаар хэсэг чи. Хоёулаа шууд 9 дугаар хэсгийг уншилгүйгээр алгассан юм шүү. Тэгж л бүр хажуугаар нь өнгөрцөн. Чи ямар ч хэсэн гоё юм байна. 11 хэсэгтэй. За одоо тэнд яг юу байна? Тэнд үлээж хоёулаа суух. Хоёулаа чи суу тэр байх. Тэр бол нь савлуур шиг юм тийм ээ тий. Өө энэ чи хөөрхөн юм байна өө бас тохилог. Ер нь л яг жоохон хүүхдүүд яг ирэхэд тохиромжтой юм байна өө. За энэ чинь бас юм өргөдөг амьтан байна. Юуг нь хэлж мэдэхгүй. Энэ ингээ гарах хэсэг дээр нь бараг хүрээд ирлээ. Харин тий наад нөгөө модтой болохоор За бид хоёр амрах хэсэг дээр ирээ сууж байна. Энэ хэзээ нэгэн цаг нэг өдрийн влог болох болно. Чи гоё сууж. Энд байдаг юм. Ямар энэ чам? Дажгүй. Би үсээ. Энэ гэхдээ бүр яг нөгөө зун дуусахаас өмнө хэд хэд ирмээр юм байна те. Тэгээ санагдахгүй байна уу? Хөөе. Тэгээ санагдахгүй байна уу? Би ингэсэн толгой гэсэн шүү Худлаа би л ганцаараа яриад байгаа юм. дээ. Дэлхийн ухраагаа дараа. Би л ганцаараа яриад байна шүү дээ. За өнөөдрийн гэнэтийн энд ирэх гэнэтийн шийдвэрээр энд ирсэн өдөр байлаа. Чи яагаад нээрээ ийшээ явъя гэж бодсон юм? Нэг очиж үзээгээ бодсон юм уу? Намайг боролцож чи тий. Би ч гэсэн боролсон л даа, тэгээд эмэгтэй болохоор арай гайгүй бодож мэдж чаддаг бол. Гэхдээ яг ингээд суусан ч юм аймар гоё юм. Яг анх ороход бол бүр ёо халууц бүр аймар халуун. Наад байгаа жоохон модтой. Модтой талаараа гайгүй. Одоо болохоор бүр яг аймар дажгүй. Цамхаг ажиллах жоохон мангар тий. Тийм, цамхаг нь уул нь ажилласан бол гоё юм. Тэгээд гол нь айгүй бохирдолтой тий. Нөгөө үер мөр бууцсан. Байсан. Бид нар явдаа шүү.. Энд яг гоё байт юм байна. За юм уу? Зөндөө суулаа. За, бид хоёр хоолоо захиалгаж байна. Орж ирж байгаагүй газар орж ирж байна. Central Tower дээр л тийм ээ. Тэгээ за хоолоо захиал. Энэ 0 орохгүй явцсан. Намайг ямар ч хамаагүй юм захиал гинэ. Өнөөдөр гадаа хүйтэн байна гээд тэгээ намайг бүр аймар зузаан хувцаслуулсан. Би одоо тэгээ зузаан хувцаслах юм болов уу гэж бодоод аймар зузаан гараад ирсэн чинь аймар халуун байна. За тэгээ ямар ч хоолоо захиалчлаа одоо. Одоо хоолоо хүлээе. Гоё газар байна. Аймар таалагдсан. Одоо хоолыг нь амтлаа. Ямар ч байсан хоол ирчлээ. Гоё юм аа. Ийм хийх аймар сайн. Мэдэхгүй надад л нэг санагдаад байна шүү дээ. Чи угаасаа л дандаа ингэж аярлаж өгөөд идэв үстэй. Я дуугараач ингэж бичлэг болохоор худлаа ярихгүй. Яа. Би угаасаа дуугардаггүй байгаа шүү. Битгий ичээдээ. Ичих ямар ч хэрэг байхгүй. Хэнийхэн? Чи. За баярлалаа. Эхлээд өөртөө хийдэг юм уу? Ямар аймар болсон маа. Зоож. За бид хоёр хоол идэж гараад ирсэн. За ингээд кофе мэми газар ирсэн. За одоо бид хоёр би хүмүүстэй уулзсан. Тэгээд тэр газар намайг хүргэж өгнө. Тэндээс авч. Өнөөдөр гэхдээ яг яадаг өдөр яг яадаг өдөр? Яадаг ч. Зүгээр л 9 сарын 1. За миний хичээл орсныг. За тэгэнгүүтээ бас амралтын өдрүүд яг таарсан учраас тэгээд зүгээр гарч байгаа энгийн нэг өдөр. Хүйтэрсэн юм ахлаа. Централ Тауэрын урд алхахаар шийдлээ. Дандаа бүр намайг бүр гайх. Энүүгээр алхах угаас аймар гоё юм. Зүгээр. Юу гэж мэдэхгүй байж. Яа. Энэ Централ Тауэрын урдуур ингээд гоё ногоон байдаг болохоор би л алхах дуртай байхгүй юу. Тэгээд энд хилсэн чи бас шоконд орсон гана. Тэгээ юугаа ч мэдэхгүй алхахгүй мó тэгээд. Аргагүй тийм ч бодолтой гаж. Би бүр аймар зузаан гараад ирсэн. Аймар зузаан гараад ирсэн. Тэгээ би бүр яг таарчлаа л та. Найзуудын нэг өдөр юм байна. Энэ удаа Ганаа хамт. Зай зай. За бид хоёр одоо явж Централ Тауэр хоол идэж гоё газар очлоо тий. Тийм ээ. Хараач. Тэмцээнтэй. Үй, чи наашаа. Аа. Энэ их чамд аймар завчин шүү дээ.